За орой минь сайн байцгаана уу? Сая миний камер жоохон бацаад болохгүйсэн. Тэгээ сая янзалчлаа. Камер жоохон бацаад болохгүйсэн. За окей. Чек хийчлээ. За юу байцгаана? Сонь сайхан хадгаламж өсгөөс эхлэн группийн маань өнөөдөр админ цэгийн маань төрсөн өдөр. Тэгээд ямар ч сан цэгээдээ төрсөн өдрийн минь төргий. Энэ группийг бас хамгийн анх одоо санаачлаад тэгээд бас энэ групп дээр маш их идэвхтэйгээр сайн дураараа админ хийгээд та бид нарын өнөөдөр ингээ хоорондоо уулздаг, бие биентэйгээ ярилцдаг, тэ зөвлөгөө өгдөг. Өөрсдийнх нь туршлагыг хуваалцдаг энэ группийг бас санаачлан нээсэн манай нэг админ болох цэгийн маань төрсөн өдөр болж байна. Тэгээд төрсөн өдрийн минь төргий цэгийг үзэж байгаа бол тэ. Цэгийн намайг хаяа хадгаламж өсгөөс эхлэн групп дээр та ингээд гой одоо юу хийж байгаа чи лайв энэ төр хийж байгаа чи гэдэг надад санал тавьдаг. Тэгээ би ч гэсэн бас айл болох групп дээр нэг мэдээлэл хуваалцчих юмсан гэдэг хүсэл байнга байдаг шүү гэж хэлмээр байна. За санаас болохоор сургалт эхлээд явагдаж байгаа. Бид энэ сүүлийн үед онлайн сургалт руугаа мэдээлэл оруулах, тэнд байгаа хүмүүсийнхаа хичээлийн одоо ахиц ямар байгаа тал дээр жоохон төвлөрж байна. Хоёрдугаарт пэйж хуудас надад байдаг. Тэр пэйж хуудас маань хадгаламж өсгөөс эхэлнэ гэдэг группийн одоо гишүүд магадгүй дагдаг бах. Пэйж хуудас маань лектор мөнгөн гэдэг пэйж хуудас. Тэрнгээр айлуулах дандаа 7 хоног санхугаа бааз гэж лайв явуулдаг. Өнөөдөр болохоор тийгэр орой болж байгаа ч гэсэн групп дээр бас жоохон ч гэсэн ярилцлага хийчихдээ мөгөд ороод ирлээ. За өнөөдөр бол амралтын өдөр шүү дээ, тийм ээ. Маргааш ажлын өдөр дахиад эхэлнэ. Тэгэхээр бүгдээрээ орой минь. За бүгдээрээ өнөөдөр ямар сэдвийн талаар ярилцах вэ гэхээр юус болсон биш хүмүүс унтах гэж байгаа бах. Ганц сэдвийн талаар ярилцчаа тэгээд лайв дуусгая те. За тооцооллын талаар ярих гэсэн. Өнөөдөр сэтгэлгээгээ өөрчлөхийн тулд бид нар ямар алхам хийх ёстой вэ гэж те. Сэтгэлгээ өөрчлөнө гэдэг чинь маш тийм хэцүү ойлголт юм байна штэ. Эргээ бодоод байхад бол эзэж тэгж бодож байгаагүй тий хүн чинь тийс өөр зүйлээс юм байна ч гэдэг юм. Сэтгэлгээ өөрчлөгдөнө гэдэг чинь одоо харах өнцөг өөрчлөгдөнө гэдэг чинь тухайн хүний бодож исэн өнөөдрийг хүрсэн ойлголтыг нь буруу байсан юм байна гэдгийг тэр хүн өөрөө олж мэдээд тэгээ дахиад өөр арга зам тэгээ өөр одоо ойлголтоор одоо явахыг хилээд ах шиг байна. За энэ айгүй ерөнхий тайлбар ах шүү. Тайлбар болчлаа. Маа нэг найз юунд Чевнингийн тэтгэлгээр англи суралцаад тэгээ саяхан ирсэн. Тэгээд би найзтай асуусан байхгүй юу. Ер нь бол манай найз тэрнээс өмнө англид бас сурч исэн. За тэгэл ийш тийш ингээд нөө богино хугацааны хөтөлбөртэй энэ ч гэсэн бас явж исэн. Одоо Монголд бас Монгол Улсын их сургуульд сурж исэн тийм залуу. Тэгээ би нөхрөөс асуусан. За сургуулаа төгсгөл. За юу сурва, юу ойлгова тий. Боловсрал эзэмшүү, ямархуу зүйлийг олж мэдвэ гэдэг. Гэсэн чинь нөхөр надад хэлсэн зүйл нэг сонирхолтой л доо. Өнгөрсөн хугацаанд болохоор за өстой зөндөө юм олж мэдлээ, зөндөө зүйл сурлаа. Ямар ч гэсэн ингээд тий магистр хамгаалчлаа ч гэдэг юм уу те бакалавр хамгаалчлаа ч гэдэг юм ингээд нэг тийм талаар ярьдаг байсан бол энэ удаагийн тэр дахиад Чивнингийн боловсрал те сургуульд сурчаад тэтгэлгээр сурчаад ирэхдээ тэгсэн л дээ. За юу сурсан бэ гэж асуусан чинь бараг харин өстой юу ч сураагүй, юу ч мэдэхгүй гэл ойлгоод ирлээ штэ гэдэг юм хариулт хэлж ирсэн. Тэгэхээр манай зэг ингэж хэлэн гут надад би гайхаж байгаа байхгүй те. Яг тэгэхээр яг нөгөө гадны маш сайн сургуулиудаас суралцаад илүү сайн боловсролын талаар ойлголттой болсон хүмүүсийн хэлэх үг нь дандаа яг ийм байгаа юм л да. Би яг юу сурчваа харин тэрийг маш яг одоо яг энийг сурсан гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ би ер нь болоогүй юм байна гэдгээ мэдлээ гэж байгаа юм.
Би юусоо болоогүй юм байна. Тэгээ сурч боловсрох зүйл зөндөө их байгаа юм байна гэд хариуж исэн. Яг түүнтэй адилханаар бас нэг а, таньдаг найз маань бас Retract-ийн нэг найз намайг анх Retract клубд анх санал болгож оруулж ирж байсан нэг хүн байдаг. Тэгээ тэр 50-ын сурсан баха. Тэгээ 50-ны бас нэг сургууль сурчаад. Тэгээ би бас асуужсэн. За чи ерөнхийдөө яг юу сурваа тий? Юу олж мэдваа гэдээ асуусан. Дуу маань жоохон сул байгаад байна уу? За одоо яаж байгаа бол юу сурж олж мэдваа гэж асуухлаар дахиад нөгөө нэг хариулт нь адилхан тий. Мэдгүй яг ингээд багш тим юм сурчлаа, ийм ойлгочлоо гэж мэдхэд аюу хэцүү байдаг аа. Тэгэл дахиад ингээд шин тий. Хүүшээ би юу ч сураагүй байсан юм биш тий гэдэг. Тийм л хариултан дээр ирдэг гэдэг байхгүй. Тэгэхээр энэ болгоныг ингээд харахаар тэр нэг харах өнцөг өөрчлөгдөж байна л да. Би бол юм одоо боловсрол эзэмшин ихлээр л за нэг тэг ур чадвартай болоод ирэх юм байна. Нэг юмны талаар маш сайн мэдлэгтэй болоод ирэх юм байна гэл одоо ойлгоод байдаг. Гэтэл нөхдүүд болохоор сурчаад ирэхлээр би ёстой юу ч сурж амжаагүй юм байна тий. Дахиад сурах зүйл зөндөө их байгаа юм байна. Юу н сурж барахгүй юм байна ч гэдэг юм. Нэг ийм хариултуудтай ирээд байгаа юм л та. Тэгэхээр хуучин болохоор одоо жишээлбэл энийг ингэж л хийн тий. Одоо ертөнцийг үзэх үзэлч гэдэг юм уу те. Одоо миний ойлголтоор бол гэж дандаа асуудалд ханддаг байсан бол тэр хүмүүсийн ингээд төлөв нь өөрчлөгдөд байна л да. Юу гэхээр наад бас байж болох хувилбар байж гэдэг юм уу те. Ингээд хүлээн авах байдал буюу нөгөө биднийхээ хандлага гэж ярьдаг шүү дээ. Тэгээд яг тийм төлөв буюу харах өнцгөө өөрчлөгдөж байна гэдгийг би зүгээр яг тэрнээс энэ удаа харах өнцгөө өөрчлөгдөд байгаа юм бахтаа гэж олж харж ирсэн. Тэгэхээр яг үүнтэй адилханаар одоо бол надаас сая ингээд сэтгэлгээгээ бид нар яаж өөрчлөх юм те харах өнцгөө яаж өөрчлөх юм ялангуяа санхүүтэй мөнгөтэй холбоотой энэ одоо асуудалд яаж өөрсдөө харах өнцгийг өөрчлөх юм бэ гэж. Тэгэхээр бүгдээрээ бодоод үзье. Хүмүүс ярьдаг харах өнцгөө би өөрчилж байгаа. Би одоо санхүүгийн одоо тал дээр бол илүү одоо арай өөрөөр хардаг болсон. Баяжсан хүмүүсийн нууцыг би сонссон ч гэдэг юм уу судалсан ч гэдэг юм уу тийм яриатай хүмүүс байдаг. Тэгэд эргээд асуун тий. За чи үнэхээр харах өнцгөө өөрчилсөн юм уу? Тэгээд чиний санхүүгийн байдал сайжрав уу? Яг олигтой дөрвтэй гавьсан юм байхгүй. Тэгэхээр тэр яг үнэхээр харах өнцгөө нь өөрчлөгдсөн юм бол тий. Яг хуучныхаа аргачлалаас өөрчлөгдсөн үү тий. Харах өнцгөө өөрчилсөн мөртлөө хуучныхаа одоо жишээл санхүүдээр баримталдаг байсан арга зүй амьдралын одоо жишээлбэл худалдан авалт тий хэрэглээ чиний амьдралын хэм маяг өөрчлөгдсөн. Чиний харах өнцөг өөрчлөгдсөн юм бол чи өмнөх амьдрах маяга хэм маягаас яаж өөрөөр амьдрдаг болсон юм. Тэгэхээр тэрийг ингээд бодож үзэхэд бол зүгээр л оюун бодолтой тий толгоондоо л айгүй мундаг юм өөрчлөсөн юм шиг юмыг айгүй ойлгоцсон юм шиг санагдаад байдаг боловч боддоор бол тэр хүн бидний амьдрал өөрчлөгдөхгүй байгаад айгүй том асуудал байна л та. Тэгээ айгүй өндөр боловсралтай би айгүй сайн мэддэг болсон мөртлөө тэр хүний бүтээж байгаа бүтээл байхгүй тий зүгээр л юмыг шүүмжилдэг тий зүгээр л бохимддаг тий боломжгүй гэдэг хариултуудыг хийлдэг. Тэгэхээр яг сэтгэлгээ нэг өөрчлөгдсөн юм уу? Их л юм мэддэг даанч бүтээж байгаа зүйл байхгүй гарц байхгүй алхан байхгүй болж чаддаг. Тэр яг энэ утгаараа бол би одоо та нарт нэг жишээ ярих гэдэг. Тэр ямар жишээ вэ гэхээр за нэг өнөөдөр нэг найз манадтай юугаар холбогдоод Facebook-ийн чатаар холбогдоод би асуулаа. За чиний санхүүгийн байдал чи би нэг байр авах гэсэн юм аа гэдэг. Байрны талаар төлөвлөгөө гаргацсан. Одоо ингээд 2 байртай 3 дахь байраа бас авах төлөвлөгөөтэй явж байгаа юм л та. Яг хуу 2 дахь худалдаа авсан байр нь бол яг ашиглалтанд ороогүй байгаа. 2 дугаарт болохоор тэр байрныхаа одоо төлбөрийг төллөөд удахгүй ашиглалтанд орсны дараа түрээслээд тэгээ тэр байраа нэг хэдэн жилийн дараагаар түрээсээр нөөрийнх нь төлбөрийг дуусгаад үйл хөдлөх хөрөнгөтэй болёо гэдэг юм төлөвлөгөөтэй л хүн л дээ. За одоо 3 дахь байр нь болохоор тооцоолж байгаа. Юу ч тооцоолсон бэ гэхээр би одоо ингээд энэ ажил одоо өөрийнх нь одоогийн хийж байгаа ажил бол ингээд нэг 2 сая гаргаж цалин авдаг юм шиг байна. Тэгээд жилийн дараагаар тий энэ миний ажлын одоо энэ төсөл дууснаа. Тэгэхээр би энэ төслөө дуусгахаас өмнө
зоригтойхон шиг том зээл авч тийм үү тий гэсэн юм бодолтой. За нөгөө талаар хэм бол энэ тэгвэл бол одоо жишээл нэгдүгürt бол тэр би цалин гайгүй байгаа дээр зээл авчиг гэдэг тооцоолол та тий. Хоёрдугаарт болохоор би өнөөдөр яг энэ шийдвэрийг ингээд гаргахгүй бол ирээдүйд нэгдүгürt надад юм боломж олдохгүй байх. Хоёрдугаарт бол миний цалин буурчвал бүр би сайн зээл авч одоо тий үл хөдлөхөрөнгө авах боломжгүй болчихно. Гуравдугаарт болохоор би одоо жишээлбэл өнөөдөр жоохон юм зоригтой байх чадахгүй болчих واخ. Би ингээд зориггүй болчих байх. Зориг маань мохчих байх гэж бодож байна. Тэгэхээр зээл авч тийм үү гэдэг. За тэгээд ийм зүйл ярьсан. Одоо ярилцсан. Тэгээ манай найз тэгж над руу хэлж байна. Тэгээ би болохоор асууж байгаа юм л да. Чи яагаад ингэж те одоо чи хоёр дахь байр одоо захиалганд орсон ба өмнөх байр болохоор өөр зээлийн шахаад дуусгацсан. Би одоо өмнөх байраа өөрийнхөө байр болгоцсон гэх. Тэр хоёр дахь байраа болохоор би одоо ашиглалтанд ороогүй байгаа. Гэхдээ би одоо ингэ төлөө явж байгаа. Гэхдээ хугацаа нь нэгдүгürt бол ашиглалтанд орох хугацаа нь болоогүй. Хоёрдугürt бол тэрийг дуусны дараа гурав дахь байр энэ төр ярих юм бол миний тооцоолоор болохоор би чадахгүй болчих واخа гэж бодоод байна гэдэг. Ийм зүйлийн талаар ярьж байна л да. Тэгэхээр яг энэ жишээн дээр энэ кейс дээр юу яриж байна гэхээр бид нар амар их тооцоолдог. Дандаа тооцоолдог. Тэдийг одоо тий тэдний зээл авчих юм бол тийм хугацаанд төлж дуусна. За яг хөө зээлийг бол тооцоолж мэдээж авч л байгаа. Яг хадгаламжийг бас их тооцоолдог. Тэгээ би асуусан. За чи өнөөдөр заавал байр авахын оронд зүгээр хадгалж болдгоо юм уу? Тэ? Яг дараа нь авч болно шүү дээ. Байр мөнгөтэй байхад байр авах чинь тийм асуудал юм уу? Тэгсэн чинь за би 2 сая төгрөг цайлаа авч байна. Тэгэхээр би одоо энэ цалингийнхаа 50%-ийг нь шахуу бараг зээлд өгч байгаа. Тэгэхээр үлдсэн одоо мөнгөнийхөө мэдээч бас 50%-аар нь би амьдарч таараа тий 500 мянгаар нь амьдрна. Тэгэхээр би нэг 500 мянгаыг л хадгална шүү дээ. Гэт хэлж яана л да. За 500 мянгаыг хадгална. Тэгэхээр 500 мянгаыг хадгалахар чи бодолтой. Надад тооцоол ярьж байгаа. Тооцоолны юм бэ гэхээр за жилийн хугацаанд хадгалъя гэж бодъё. Тэ би энэ ажилгүй болтох хугацаанд хадгалъя гэж бодоход би нэг 500 600 сая төгрөг л хадгална шүү дээ. Тэгэхээр 6 сая төгрөгөөр би яг юу хийх? Тэр үед би байр авч амжихгүй тий. Тэгээд хоёрдугаар цаг хугацаа өнгөрөх тусам мөнгөний үнцэн унжина гэдэг. Ийм тайлбар ярьсан л та. Тэр яг энэ ярилцлага дээрээс одоо өмнө нь надад гарч исэн алдаа дутагдал юу байваа гэдгийг би эргээд олж харж байгаа юм л та. Миний өнгөрсөн хугацаанд өөр дээр гаргаж исэн алдаа болохоор тооцоол хийж исэн толботой. Энэ айгуу тийм утгагүй яриа юм шиг сонсогдож болохч би та бүхэнд хүн өөрийнхөө харах үнцэг сэтгэлгийг яаж өөрчлөх алхам хийдэг юм бэ гэдэг тухай ярих гэдэг. Одоо харах үнцэг сэтгэлгийг өөрчлөх. Тооцоол хийн гэдэг бол хадгалахгүй байх шийдлийг өгч байгаа. За хадгалахын оронд байртай болчих гэдэг. Нэгдэх ойлголт. Хоёрдугаар тооцоол хийн гэхлээр энэ ийм бага мөнгө хадгалах юм байна. Тэгэхээр хоёрын оронд ингэж бага мөнгө хадгалж байгаа хадгалаагүй байсан дээр гэдэг ийм үйлдэлийг хойшлуулдаг. Гуравдугаар тооцоолол хийхгүй байсан. Тооцоол хийснээр хүмүүс энэ болохоор орлогоо дандаа ийм байна гэдэг ийм төлөвлөгөө гаргадаг. Тий. Одоо миний орлого нэг жилийн хугацаанд 2 сая байна гэж төлөвлөж байгаа. Гэтэл энэ бол нөгөө талаар ямар дүрм зөрчигдөж байна гэхэлэр орж ирээгүй орлогодоо итгэх нэгдэг дүрм. Орж ирээгүй байхад нь орж ирэх баха гэд ингээд итгэж чинь гэсэн үг. Тэгэхээр яг энэ утгаараа бол бидний гаргадаг нийтлэг алдаанууд гэвэл та сэтгэлгээг өөрчлөмөр байвал та тооцооллоо төр хойшлуулж үл яадаг. Тий? Тэр алхамыг санал болгож байгаа. Тэгэхээр яг зөв шууд тооцоолохгүй байна гэсэн үг биш. Эхний ээлжинд дадал дээр төвлөрүүл яадаг. Тий? Мэдээж энэ дадал бол айгүй жижиг харагдана. Би бол найздаа бол тэгж өнөөдрийн найздаа тэгж зөвлөд. Чи түр хадгалж ивэл яадаг. Бүх юм ямар ингээд тэ дуусах гээд байгаа шүү, тий. Хоёрдугаарт яг чи ингээд ажилгүй болчих магадгүй эсвэл жилийн дараа миний цалин борно. Эсвэл би одоо хэдэн жил мөнгө хадгалаад хэдэн нас хүртлээр мөнгө хадгалаад дараагаар нь би яаж одоо чил өөртөө байр авах ч гэдэг юм уу, тий гэдэг ийм зүйл ярьдаг. Тэгэхээр би яг саяны найзтай юу гэж санал болгосон бэ гэхээр тэгж хэлсэн. Ерөөсө тооцоолол бол чиний дадлыг шууд үгүй хийдэг.
Тэр тийм л ойлголт байдаг. Одоо ингээд хоёрын хооронд хадгалж исэн дөрвөл шууд ингээд ямар нэг юм авчий, юм болгочих гэдэг зүйлийг гэдэг үйлдэлийг чамд санал болгоно. Тэгээ чи хамаг хадгалахгүй байх одоо шалтгааныг өгнө гэсэн үг. Эрсдэлтэй шийдлүүд рүү явна. Тэ магадгүй тэр зээлээ төлж чадахгүй байвал яах юм те. Дараа хоёр дахь байрныхаа зээлийг те. За магадгүй тэр ингээд түрээслээд явж исэн чинь чиний тооцоолоогүй ямар нэгэн одоо байрны чинь одоо юу гэдэг те урсгал зардал те тэр тооцоолоогүй зүйл гарч ирвэл яах те. Гуравдугаарт чиний орлогын асуудал те тэр зээлийг төлж чадхааргүй болвол яах юм. Дөрөвдүгээрт одоо юу гэдэг юм байрны чинь түрээслэгч нар олдохгүй дунд нь олон сарын алдаанууд гарвал яах юм ч гэдэг юм уу те ингээд одоо нөгөө нэг ачаалал эрсдлийн талаар яриад байгаа байхгүй. Тэгэхээр чам бэлэн мөнгөгүй байснараа чи нөгөө нэг байраа худалдаж авч амжаагүй байхдаа хямдхан зарах болол яхаа ч тийм ингээд нөгөө нэг хүмүүс нөгөө нэг өөрийнхоороо их гоёор тооцоолчдаг. Тэгэхээр сэтгэлгээгээ яаж өөрчлөх юм бэ гэдэг асуудал тийм. Саяны одоо найздаа бол чи болоо гэд хэлэхэд бол аяг хэцүү. Гэтэ би бол ийм санал хэлсэн. Тооцоолохгүйгээр үйлдэл хийх хэрэгтэй. Буюу юу ч гэсэн хадгалдаг дүрм рүү одоо хэрэгжүүлээд үз. Тэрийг одоо яг хэдийг хадгалж байгаа даа бити төвлөр тий. Яг би хэдийг хадгалж юм. Тэгэх юм бол тэрэнд хэдэн сарын дараа тийм болно, ийм болно гэдэг тооцоолох. Юу гэсэн үгээр үйлдэл хүний сэтгэлгээг өөрчилдөг. Үйлдэл хүний харах өнцгийг өөрчилдөг юм гэдгийг хэлэх гэсэн. За энгийнээр хэлвэл би яг өөр төр жишээлээд хэлье. Өнөөдөр одоо зүгээр л нүдэнал миний тооцоололоор бол би хизээч өрнөөсөө барал 2 жилийн дотор өрнөөс гарахгүй байх байсан. Миний тооцоололоор бол 25 сая төгрөгийн өрийг бол төлж гарахгүй байсан. Хоёрдугаарт миний тооцоололоор бол би ипотекийн зээлд хамрагдаад байртай болох боломжгүй байсан. 3 миний тооцоололоор бол юун би одоо жишээлбэл өөрийнхөө хувийн амьдралыг сайжруулах тий олон данс нээх тий тэр данс болгоно мөнгөтэй байлгах тий би яг юу гэж бодчихсон гэхээр анх бол 6 дансны аргачлалыг хэрэгжүүлээд дөнгөж эхлээд тэднэрт ингээ нэр өгцөн тэгэд ингээ явж байхдаа нэг зүйлэл бодож ирсэн шүү дээ. Бодож ирсэн зүйл нь айгүй хямдхан шүү дээ. Айгүй энгийн бодчихсон. Нэр ингээд одоо яахгүй л яах вэ тий нөгөө нэг энэ нэг 20 сая хүрэх болов. Тэгээ энэ данснууд дотор дунд нэг юм 20 сая байх болов тий. Гэтэ айгүй хол харагдаж байгаа. Яг л тэр нөгөө талд миний өөр 20 сая байсан. Тэгэхээр би бол тооцоолол хийх гээл бодох гэхлээр л толгой ашлах гэдэг байсан. Хуучин бол дандаа тооцоолоод хадгалахгүй байдаг. Тооцоолонгуудаа өөрөө юу ч гэсэн шахчихъя гэдэг юм. Тооцоол болгон маань дандаа миний үйлдэл болгоны маань дандаа буруу тал руу хөтлөөд байсан. Бодоод исэн, маш ихээр бодож исэн. Айгүй сүрхий одоо ингээд нухацтай хандах гэж үтсэн. Тэгэх тусмаа миний амьдрал сайжрахгүйсэн байхгүй. Тэгээд дээшлэхгүй. Яг л тэр дунд гарч ирж байгаа эрсдэл, тэр дунд гарч ирж байгаа одоо гинтийн асуудлууд миний төлөвлөж тооцоолж байсныг бүрэн нурааж исэн гэсэн үг л дээ. Тэр яг энэ утгаараа бол би найздаа бол тооцоолол бол чиний харахал өнцөг байхгүй. Чиний харах өнцөг. Чи өөрийнхөө харах өнцгөөр л шийдвэр гаргаж. Яг хөө хизээч битгий тооцоол гэсэн үг биш. Тэгэхээр харах өнцгөө яаж өөрчлөх вэ гэдэг асуултын хариулт. Чи зүгээр эхлээд дадал дээр төвлөрөөд үз гэж. Эхлээд зүгээр цаашаа хийгээд үз. Тэр нь хідэн төрөх хадгалж байгаа хамаагүй. Зүгээр л цаашаа өөрийнхөө амьдралдаа оролцуулахгүйгээр ямар нэгэн байдлаар мөнгө ингээд гаргаад үзэгдэг дүрм. Тэгэхээр би ягаад ийм зөвлөгөө өгч юм. Тэгэхээр би нэг өөр хэрэгжүүлсэн байхгүй. Тэгэл юу ч гэсэн ямар ч оржсон мөнгийг те 50,000, 100,000 гэлтгүй те 200,000 гэлтгүй ерөөсөө маш бага байсан ч хамаагүй 5,000 байсан ч хамаагүй те. Би ер нь бутархаа мөнгө гэдэг за ер нь бол нэг 20-оос доош мөнгө бол 20,000-аас доош мөнгийг бол за энийг бол нэг хайхтар ингээл хувааж мууаа гэхгүйгээр шууд нүдэн ханаад хадгаламж руу хийчдэг ус. Яг тэр маш бага мөнгөний орлого учраас одоо тухайн үеийн ажлуудаас ингээл олон данс руу хуваагаад авах боломжгүй гэсэн үг тийм. Тэгэхээр нэг тийм гинтийн бага жижиг мөнгөний ажилч гэх юм уу гүйцэтгэлийн орлогыг 50%-ийг нь хадгална эсвэл бүгднгийн хийчдэг гэсэн тийм. 5,000 10,000 гэх юм бол за энийг нэг олон хуваагаад яхаа шууд хадгалчих гэж цаашаа хийчдэг гэсэн. Яг хөө энийг ороогүй тооцож иж гэдэг юм тийм. Тэгэхээр энэ дүрмээр тоглолт хийгээд явсан чинь надад ямар өөрчлөлт гарч байгаа гэхээр би чинь 3 жилийн хугацаанд санхүүгийн байдал маань сайжраад эхэлж байгаа байхгүй. Яаж сайжирсан тийм. Одоо байрныхаа асуудлыг шийдээд ипотекийн зээлийг олоод авцсан. Одоо ингээд тэрэндээ айхтар стресстэй төлбөрөө төлөхөө болцсон. Хоёрдугаарт бол бизнес маань сайжирсан. Тэ би дээр нэг пост оруулсан. Яг өөрийнхөө
одоо бизнесээсээ цалин авдаг гэдэг. Тэгээд тэр цалин авч явж хагаад өнгөрсөн 7 сард би бизнесийн шагналыг аваад машин худалдаж авсан. Энэ болохоор миний анхны дүрмүүдээс өөрчлөгдсөн л доо. Юу гэхээр би анх бол хүн бол нэг айхтар үнэтэй гоё машинаар яах юм тий. Хэмнэлт л хийч. Явж л байхад за ер нь машинаар яат юм. Бараг тийм бодолтой. Тэг хямдхан унжижсэн ч юм уу. Эсвэл өөрийнхөө машиныг засуулаад ч юм уу. Тэгээд явдаг. Тэгэхээр миний эхний одоо тэрийг ярьжсэн үе шат гэвэл би хаана байсан гэхэлэр би бол уналтын үед байсан байхгүй юу. Өртөө байсан, асуудалтай байсан үед байсан учраас тэр үед бол би хэмнэлтийн горимыг зохиомл ядуурлыг хүмүүс санал болгочихсон. Гэтэл би тооцоолоогүй байхгүй юу. Тэ би ингээд хадгалаад байсан. Зүгээр л цаашаа 50% цаашаа игээл нүдэн ханаал мэдгүй амьдрал одоо яаж өрөнд өгсөн үү? Тэр үед үнэхээр найз нартайгаа айхтар уулзах нь багассан байсан. Хүмүүсийн дунд одоо тэ бизнес ярьж байгаа хүмүүсийн дунд ороо том юм ярьж худлаархаа болиё гэж шийдсэн байсан. Тэ жоохон ингээд одоо шунал хөдлөгмөр гоё одоо бизнесийн санал ороод ирэнгуут мөнгөгүй гэдэг дүрмээр тоглож ирсэн. Тэгэхээр тэр үед бол би яагаад хэмнэлт хийх ёстой вэ гэдгийг санал болгож ирсэлэр өөрөө яг тэр хэмнэлтийн системээр амьдарч байсан байхгүй. Нүдэн ханаал цаашаага орлогоо цаашаа игээл нүдэн ханаал амьдралсан. За энийг бол хүргэн энэ байгаа нь надын тэр 10,000 төгрөгийн 5,000-ын цаашаа хийж байгаагаа тооцоолдог байсан байхгүй. Тэгэхээр тооцоолох юм бол хиймэргүй санагддаг шүү дээ хүнд. Биш одоо би ингээл 5,000 төгрөг цаашаа хадгална. Тэр нь одоо хидч болж өсөх юм тий. Сартаа нэг 5-ыг хадгаллаа гэж бодоход эн чи явахгүй юм биш үү гэдэг юм уу. Тэгэхээр ингээд нэг юм тооцоолохоор хадгалагддаг юм бэл. Тэгэхээр би юун дээр төвлөрсөн гэхээр үйлдэл дээр төвлөрсөн. Нэг үйлдэл, хоёр үйлдэл, гурван үйлдэл. Орлого орох болгонд мөнгө надад тэ ажлын маань хөлс орж ирэх болгонд цаашаа л игээдсэн баг. Ерөөсө тооцоолоогүй. Тэгээ тэрийг бүр сүулдэ бүр ингээд тооцоолохгүй бүр мартахыг хичээсэн. Тэгээ энд одоо хит ч орж байгаа хамаагүй гэдэг. Гэтэл ингэж явсараад нөө данснуудтай хуваагаад нөө 6 дансыг тижээгээд тэгээ тэрний дараагаар тэр 6 данснаас бизнес данс гэдэг данс маань анх бол аяг жохон тийм нэг хэдэн 100,000 төгрөг байсан. Тэрийг би нэмэлсэн нэмэгдэж байгаад ном хэвлэх боломжтой болсон. Номоо хэвлсэн тий. Тэгэл дараа нь тэр орлого нь тэр бизнес дансандаа байгаад байсан. Тэр бизнес данснасаа би өөртөө цалин л аваад байсан. Тэгж тэгжээд өнгөрсөн 7 сард би өөртөө шагнал авч байгаа байхгүй. Тий. За ингээд чи ном бичсэн учраас чамд цалин өгдөг байсан. Тэгээ өөртөө яриад байгаа байхгүй юу? Ерөөсөө л өөртөө л ажиллана гэсэн. Өөр хинтэй ч биш. Тэгээ тэр цалин биш шагнал нь болохоор би машины мөнгө гаргаж авсан байхгүй тий. Нэг энэ бол миний номын зохиолын ажил бичсэн шагнал гэдэг тий. Яг надад зөндөө олон сонголт байсан. Гэтэ би бол хөдөө орон нутаг руу явж гэр бүлээ ялангуяа аавыгаа одоо нутаг усын үзүүлэх юм ажилд оролцож байгаа учраас шагнал авсан. За дараа нь яасан гэхээр тэгээ би тэр пост оруулсан байхгүй ингээд үр шимээ хүртэж байна тий. Тарсан ногооныхоо одоо жишээлбэл үр шимийг хүртэж байгаа мөч гэдэг нэг юм пост оруулж ирсэн. За дараа нь юу болсон гэхээр бизнес данс маань өргөжсөн. Бизнес дансан дээр бизнесийн худалдаа авалтууд хийсэн. Одоо жишээлбэл офис худалдаа авах ажлыг хэлж байна. Тэгээд тэгэхээр одоо миний энэ болоод байгаа процесс үйл явдал бол нэг айхтар мөнгөтэй хүмүүс яаж бол нэг мөнгөтэй биш. Мөнгөгүйгээр би өөрийнхөө эхэлж исэн үеийг бодох юм бол хэцүү. Тэгээ би төсөөлөөгүй. Яг ингээд бизнесийн данс сайжраад явчихна гэж төсөөлөөчгүй. Хүмүүс зөвлөгөө өгч байгаа ажлууд нь ингээд нэмэгдэнэ гэж төсөөлөөгүй. Тэ онлайн сургалтаа 2 жил хийсэн сургалтаа төсөөлөх хөтөлбөр болгоод интернетэд ингээд хүмүүс энэ хичээлийг авах уу гэж асуугаад тэгсэн чинь тэрэн дээр хүмүүс орж ирээд сууй үр дүнтэй байна гэж төсөөлөөгүй. Тэгэхээр ингээд ерөөсөө тооцоолохгүйгээр үйлдэл дээр төвлөрсөн. За зүгээр л хийгээд үзье. Туршаад үзье. Оролдоод үзье. Тэгэхээр энэ болгон маань миний харах онцгийг өөрчлөлт эхэлсэн байхгүй. Юу вэ гэхээр анх би бол тооцоолоодсэн бол 25 сая төгрөгийн хөрнөөс гарч чадахгүй байсан юм байна. Би анх одоо жишээлбэл төлөвлөсөн бол тий шууд л орж исэн мөнгөөр шууд хөрөнгө авахгүй ч дайрагдсан бол нөгөөдгөө би авч чадахгүй нөгөөдгийнхөө өргөдүүлж чадахгүй стресст ороод ч юм ачааллаад авахгүй одоо жишээл ажил руу л одоо анхаарлаа хандуулах хэрэгтэй байтал тий өөр зээлэн дээрээ хамаг анхаарлаа өгсөөр гад стресс ч байсан юм байна.
Одоо тэрийг эргээд харж анализ хийж штэ тий. Энэ үед бол би жоохон тисцэн нь болцсон юм байна гэдэг ийм дүрм харагдаж байгаа. Тэгэхээр хүний харах үнцэг яаж өөрчлөгдөх боломжтой юм бэ гэдэг дээр нэг зүйлийг ойлгосон тий. За яг таны төлөвлөгөө та төлөвлөх хэмжээний мундаг болчих юм бол та төлөвлөд явах нь бурууг баг. Би болохоор зориггүй амьдрал үзээрэй гэдэг ийм саналыг хүмүүст подкаст зарим нэг зүйлүүдээр ярьжсэн. Зарим хүмүүс ямар галзуу юм яриад байгаа юм бэ гэж хэлсэн хүмүүс ч гэсэн байсан. Зориггүй амьдрах яах вэ? Гэтэ бол би тооцоол бити хий гэдгийг л санал болгож байгаа. Эхний заримдаа чиний зориг, чиний тооцоолол чамайг юунд ч хүргэж чадахгүй, чамайг яг байсан байранд чинь байлгаад байгаа бол чи зоригтой болсноороо өөрчлөгдөж чадахгүй байгаа бол зориггүй байгаад үзье гэдэг санал буюу. Гэтэ тэр зориггүй байхын цаана нэг үйлдэл байх хэвээр зүгээр л хийгээд үз. Маш өчүүхэн, маш жижигхэн зүйл дээр төвлөрөөд өдөр тутмынхаа амьдрал дээр те төвлөрөөд агуу зүйл яриха болоод те ирээдүйн мундаг зүйл яриха болоод зүгээр л өдөр тутмынхаа тэр жижиг зүйлсийг илүү их анхаарад тэрэн дээр илүү хүч хаяад үз гэдгийг л санал болгосон л доо. Тэгэхээр энэ дүрмээр энэ системээр зүгээр өдөр тутмынхаа үйл ажиллагаан дээр төвлөрөөд өнөөдөр болж байгаа үйл явдал дээр илүү төвлөрсөн чинь миний харах өнцөг өөрчлөгдөж байгаа хгүй. Хадгаламж гэдэг чинь зүгээр л эрүүл мэндийн төлөө хийгээд идэг мөнгө дан ганц биш байсан юм ба штэ. Хадгаламж гэдэг чинь зүгээр хүн ингээд мөнгө хадгалаад гүрэлзээд идэг зүйл биш. Энийг цаашлуулад хадгалсан мөнгөөрөө тэг одоо бид нар бол хадгаламж гэдэг чинь байнгын байждаг зүйл юм байна. Тэрнээс жишээл жоохон байж байгаа л хэрэглээл дуусчихдаг зүйл биш юм ба штэ гэдэг. Нэг явцдаа ойлгож байгаа байхгүй. Одоо мөнгө хадгална гэдэг чинь хэцүү юм байна. Яг л одоо хүн жоохон мөнгөтэй болж байгаа л тэг 20 сая, 30 сая, 50 сая болонгууд сэтгэл хөдлөл амьдралаа сайжруулмаар санагдаал тэнгуутаа нэг ланхартай болчмаар санагдаал тэг. Эхлээ байргүй ээж захтай байрны талаар яриад дараа нь байртай болонгууд цээжинд нь багтаал тэнгуутаа одоо лагертай болох хэвээр одоо гоё машинтай болох хэвээр одоо гоё гадаад ирэх хэвээр нэг юм хідэн одоо нийтлэг хүмүүсийн хэрэглээний хэв маяггүй шүү дээ. Тэг. Ингээд тэгэхээр нөгөө байгаа мөнгө шавхдаг энэ сэтэл нэг оройтох гээд байгаа юм шиг те би нэг хөгшөрчих гээд байгаа юм шиг ерөөсөө би хэд наслаа аж те залуудаа гоё зүйлийг мэдрээч гэх юм ингээд миний төлөвлөгөө миний мэдрэмж миний тооцоолол намайг улам л асуудал руу түлхэх гээд байгаа юм шиг надад анзаарэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр төлөвлөхгүй байгаад утсан байхгүй. Энийг алхам хийгээд үзье, туршаад үзье, тестлээд үзье. Зүгээр л үйлдэл, жижиг өдөр тутмын үйлдэл, орж иж байгаа төрөний хэлсэн, орж иж байгаа орлогын хэдэн төгрөг байх намаагүй цаашаа хийгээд үзье. Тэгээд нүдэн анаал гүрэлдсэн. Гэсэн чинь жил 2 жилийн дараа, 3 жилийн дараа би өөрийнхөө төсөөлж чадахгүй, төлөвлөж чадахгүй амьдралын одоо өөр хэм маягаар орсон байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр түрүү хэлсэн, тийм. Миний олон жил мөрөөдөд төлөвлөөд гүйцэтгэж чадахгүй байсан одоо орон байр те гэр орны асуудал шийдэгдсэн байна. Миний одоо төлөвлөөд харахгүй байсан те би чанартай орон нутгаар явчих боломжтой машинтай болцсон байна те. Тэгээд одоо офисын байртай болоод эхэлж байна те. Тэгээд техник хэрэгсэл за би жоохон нэг тийм технологи хоббитой хүн юм бэлээ. Одоо өөрийгөө эргээд харахад. Тэгэхээр би бол ерөөсөө тийм магадгүй зүгээр их бүгдийг төлөвлөсөн бол чадахгүйсэн бахал гэдгийг л одоо хараад байгаа байхгүй. Би төлөвлөсөн бол амжихгүйсэн баг. Төлөвлөхгүйгээр үйлдэл хийгээд зүтгээдсэн чинь үр дүн нь харагдсан юм байна гэж одоо ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол дандаа нэг буцаж харж хийсэн үйлдэл маань зөв энэ юм бодохгүйгээр ингээд туршаад үтцсэн маань намайг илүү сайн үр дүнд хүргэсэн юм биш үү гэдгийг л эргэж одоо ч хэлэл олж харж байгаа жишээ нь тийм. Тэр яг бид болохоор нэг юм одоо бидний тарих харах үнцэг маань болохоор ингээд тооцоолж төлөвлөх гээд байдаг маань буцаагаад биднийг яг байранд нь байлгаад байгаа юм болов уу гэдгийг одоо эргээд харж байна л та. Тэгэхээр би түрүүн анх яг энэ лайв эхлэхэд ярьж ирсэн. Манай найз Англид сурчаад ирчээд тэгээд чи юу сурсан бэ гэсэн чинь харин би юу ч сураагүйгаа илүүсэн ойлголоо гэж. Тэгэхээр тэр хүний харах үнцэг өөрчлөгдсөн байгаа байхгүй. Яг түүнтэй адилхан манай дахиад нэг тавиан сурсан найз нэг юм хийгээл багш энийг хийгээд ирэхлээр лааста маш сайн ойлголоо гэж яваал барайл очихлоор би бүр ингээд юу ч ойлгоогүй хүн болтол намайг тэ асуулт асуугаад би баг хэрэггүй юм хийсэн юм шиг надад ойлгуулад дахиад намайг ингээд шинээр
одоо юма хийх ёстой гэж ойлголдог гэсэн ч гэдэг юм. Ингээд нөгөө нэг буцаагаад байсан тий. Тэгэхээр яг энэ одоо асуудлуудыг ингээ хараад үзэхлээр бид нар нөгөө нэг харах өнцгөө яаж тэлэх вэ тий. Тэгэхээр чи харах өнцгөө яаж тэлэх юм гэхээр туршиж үзчихийж, хийж үзчихийж, тэр асуудлаар явж орж иж бидний ойлгохгүй байгаа тэр зүйлийг ойлгох боломжтой юм. Тэр яг үнэхээр одоо жишээлбэл ингээд санхүүгийн эрхчлөөнд төрсэн хүмүүс мөнгө хөөцөлтөөдсэн хүмүүс биш л юм шиг бас таарч байгаа байхгүй. Уулзахлаар яг ингээд би яг анхандаа мөнгөний төлөө явж ирсэн аа. Дараа нь би мөнгө хөөх нь буруу юм байна. Би яг ингээд нөгөө нэг зүгээр л өдөр тутмынхаа үйл ажил руу илүү төвлөрсөн. Яг хөө тэрэн дээр жижигхэн дүрмүүд яваад байгаа байхгүй тий. Тодорхой хэмжээгийн цаашаа хийсэн ч гэдэг юм уу. Тодорхой хэмжээнд би одоо тим хөрөнгө оруулалт хийсэн ч гэдэг юм. Ингээд нөгөө нэг яг хэдийг олж байгаа дээр төвлөрөхгүй. Юу хийж, юу бүтээж байгаа, ямар асуудал шийдэх гэж байгаагаа төвлөрсөн ч үгүй юм уу. Нэг мэдсэн чинь миний одоо бизнес амжилттай болсон байсан. Тэ би ингээд илүү өдөр тутмынхаа санхүүгийн асуудалт тийм санаа зовхоо болцсон байсан. Би одоо гадагшаа маш том боловсрол эзэмших юм дээр өөртөө хөрөнгө оруулалт хийсэн байсан ч гэдэг юм. Ингээд ерөөсөө нэг хүмүүсийн гарч байгаа өнцгөн, гаргалгаанууд нь бидний тооцоолж ирснээс өөр байсан гэдэг юм л гарч ирээд байгаа асуудал юм л та. Тэгэхээр манай групп дээр би ингээд 70 саяг хадгалчлаа гэнгүүт манайхан чинь. Өө энэ чи HR-ын жүжигчин гараг бол орж ирээд байгаа зарим нь ойлгодгүй л тий. Яг тэлэр яг одоохондоо тэр ингээд шунлын хөдөлгөөд гэж магадгүй л тий. 300 сая хадгалчлаа би яах вэ? Тий юу ийшээ хаашаа хөрөнгө оруулалт хийх вэ гэж байгаа хүмүүс хүртэл байх шиг байсан. Тэнгуут л тэр худлаач юм уу ч юм уу гэл манайхаа айгу тийм хартаа тий. Тэгээд эсвэл зүгээр жоох их мөнгө ингээл яваал дансанда хадгалснаа ингээд скриншот хийж оруулахлаар манайхан үү гэл бүгд лайк дараалтай. Тэгэхээр яг үнэндээ бол юу юм бэ гэхээр би та бүхэнд зүгээр жижигхэн зүйл санал болгоход тий. Та өөрийнхөө одоо тэр хүмүүс ямар дадлаар тий яаж өөрийнхөө одоо тэр өндөр орлоготой болох амьдралын хэм маяг юунаас тэгж одоо орлогоо нэмэх тэр цэг нь хаана байсан юм бэ те? Яаж өөрийгөө илүү ингэж өндрөөр үнэлүүлж сурсан юм бэ те? Тэр боловсролыг хаана яаж эзэмшсэн юм бэ те? Хүн өөрийгөө ер нь цагийн үнэлэмж юм уу эсвэл сарын одоо үнэлэмж нь хэдэн төгрөг байх боломжтой юм бэ те? Тэхийн тул тэр хүн яаж хөдөлмөр гаргаж юуг золиослсон юм бэ гэдэг дээр нэлээх ач холбогдолч фокуслахыг ирмэлзээр гэдэг хэлэх гэсэн. Бид нар болохоор зүгээр л энэ нэстэ баян юм байна. Энэ нэстэ мөнгөтэй юм ч гэх юм уу те. Гэдэг хүмүүс байдаг. Нөгөөлөр би нэг зүйлд ингээд жоохон болгоомжлоод байгаа. Тэр юу гэхээр бид нар ингээд нэг жоохон мөнгө төгрөгтэй хүмүүсийн ингээд өөрийнхөө юмыг яриад эхлэхлээр өөрсдийнх нь амьдралаас жоохон холдсон юм шиг санагдаад тэрийг үгүйсэх гэдэг нэг юм тал бидэрт ажиглагдсан. Тийм учраас би одоо жишээл сүүлд болоо ингээд яг би тэдэнд өрөөний хадгаламжийг цуглууллаа. Би одоо жишээлбэл тим юмд хөрөнгө оруулалт хийлээ гэдэг ингээд хүн болгонд ингээд хилээд явхлаар манайхны хувьд бол 2 жилийн өмнө 3 жилийн өмнө байсан мөнгөний амьдрал тис өөр болоод ихснийг ингээд харахлаараа энэ ингээд худлаа ирээд ингээд эсвэл одоо юу гэдгийг те хүмүүс солихтаад ингээд мөнгөтэй болчлаа ч гэдэг юм уу нэг юм ярих гэдэг хэсэг бүлэг хүмүүс байгаа даа. Тэгэхээр би юун дээр илүү фокуслаад байна гэхээр яг өөр айж ичих гэдэг юм уу эсвэл зүхтаах гэдэг юм уу эсвэл үнэхээр би булхаатай болчоод өөрийгөө нуух гэдэг юм уу тэр асуудал биш. Яг хүмүүсийн өнөөдрийн энэ хичээл зүтгэл хийж байгаа тэр хадгаламжаасаа суралцж байгаа байдал өрөөд төлөхийн тулд хийж байгаа тэр үйлдэлүүдийг тэр фокуслж байгаа, тэр анхаарч байгаа, тэр арга зүй дээр нэлээх жоохон төвлөрүүлээд одоо жижигээр чамаагүй мөнгө хадгалж байгаа тэр багийн хүмүүсийг тэр дундуур цавчиж чамаагүй орж ирэхгүй юмсан сэтгэл санаагаар унгаачихгүй юмсан ч гэдэг юм. Эсвэл одоо би өстө буруу яваад байгаа маань гэх те хийж байгаа одоо тэр үйлдэлүүдэд зогсооч хэвэдэ гэдэг болгоомжлолоос л ингээд өөрийнхөө дата мэдээллийг байнга илэрхийлэхэ болчиход байна л да. Тэгэл аль болох жоохон татсыг. Яг дараагийн энэ номон дээр бол 3 дахь номон дээр бол тийм мэдээлэлүүд орно тий. За ер нь бол би 3 жилийн хугацаанд ямар үр дүнд хүрвээ тий. Юуны төлөө яваад байгаа юм бэ?
гэдэг зүйлээ бүгдийг энэ номон дээр оруулахыг хичээж байгаа. За тэгэхээр өнөөдрийн ярилцлага бол ерөнхийдөө сэтгэлийг өөрчлөх гэдэг ийм сэдвүүл. Тэгээ тэрийг өөрчлөлт хийхин тулд та алхам хийх буюу үйлдэл хийх хэрэгтэй юм байна. Тэр үйлдэл нь юм бэхлээр тооцоолохоргүй зүгээр хадгалаад цаашаа хийгээд үз. Тооцоолохын оронд зүгээр л ажил хий. Зарим ажил тооцоолсноос ч их мөнгө өгдгийг та нар мэднэ үстэй. Би өмнө нэг байгууллагт хүүхдийн жишээл боловсролыг дэмжих нэг тийм технологийн карт борлуулдаг компанид байсан юм. Тэгээд тэр карт нь 2000 төгрөгийн үнэтэй карт байхгүй юу? Тэгээд би тэр картыг өдөрт ингээд бид нар борлуулж үзчихсэн. Гэтэ баярын өдөр маш сайн худалдаалагддаг. Баярын биш зүгээр жирийн өдрүүдэд болохоор тэр нэг тийг сайн борлуулагдаад байдаггүй. Тийм цаасан дээр хэвлэлсэн карт байхгүй юу? Тэр хэвлэмэл материал гэсэн үг те баг жижиг ном гэх юм уу та тийм хүзэр шиг. Тэрийг манай багийнхан дандаа ярьдیں۔ Тэгээд бид нэг ажиллаж байсан учраас тооцоолно бид нар. Ер нь бол ингээд юунд те томоохон моолууд те худалдааны төвүүд дээр ингээд авч зарах юм бол яах вэ гэдэг. Номин бол зөвшөөрдөггүй. Номин чинь үүдэндээ ингээ хамаагүй юм тавиад зогсохлоор нэгдүгээр зөвшөөрдөггүй, хоёрдугаар жоох юу өндөртэй. Тариф өндөртэй. Тэгээ нэг үүдэнд зогсоос нь өдрийн хэд ч үлээ. Яг тэгэхээр ингээд нэг мөнгөний төлөөд ингээд явах юм бол энэ картыг борлуулах ямар ч ашиггүй. Хэвлэлийнхаа зардлыг гаргаад бараг таарна гэдэг байсан байхгүй. Тэгээ би тэр үед болохоор надад цаг хугацаа байна шүү дээ. Надад ингээд тий боломж байна шүү дээ. Заавал тэрийг ингээд энийг зараад тэд борлуулагдана. Тэгэхээр энэ ашиггүй байх гэдэг дээр барьцаалагдаад бодоод тах юм бол би хийхгүй байх байсан байхгүй. Тэгэд би надад цаг байна. Амралтын өдөр байна. Тэгэд би нэг ахаасаа гуйгаад Grand Plaza дээр тий. За ингээд нэг удаа та намайг гаргаад өгч. Би зараад үзье гэд. Тэгээ нөгөө газараасаа бас гуйгаад надад нэг хэдэн карт өгч. Би гэхдээ мөнгөний яг одоо өгч чадахгүй. Тэр өдөр нь борлуулалтаас өгч гэд. Ингээд юусэн явж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг би тооцоолох юм бол холигтой ашиггүй штэ гэдэг өнгөрсөн тэр борлуулагдажсэн түүхийг харах юм бол тэр хийх хэрэггүй л байсан. Тэр нүдэн янаал тэр өчөд хийсэн. Гэтэл би өөрийнхөө нэг авиасыг олж харж байгаа байхгүй. Би борлуулалт хийж чадах юм байна гэдэг. Өдөрт чинь би чинь 500 мянган төгрөний бараг хизээч олж байгаагүй орлого олж байгаа байхгүй тий. Вау 500 мянган төгрөний борлуулалт хийчлээ шүү дээ. Тэгэхээр ингээд нэг тооцоолохгүйгээр хийгээд үзсэн чинь тэр борлогдсон тий. Дараа нь яг хөглөөр хүмүүстэй ингээд уулзаад коучинг хийж үзээд алтээ тий. Тэр хитэн төгрөгөөр ихлээр мэдгүй надад тийм мөнгө төгрөг би хийж үзээгүй учраас гэх. Тэгэл ингээд туршаад үзсэн чинь бас тэр маань ажил бол явцсан. Тэгээ би хүмүүст ингээд санхүүгийн зөвлөгөө өгнө гэдгийг би хаанх бас мэдээгүй. Зүгээр л яг танаас ингээд ном бичсэн юм байна. Тэгээ би танаас зөвлөгөө авчихмаар байх юм. За яг би айхтар зөвлөгөө өнтер өгч үзээгүй. Гэтэ яг миний мэдэх те надтай холбоотой тэр дансны юутай холбоотой юм бол би яриад үзье те сонирхоод үзье. Тэгээ зөвлөгөө өгч гэсэн. Тэгэхээр энэ болгон бүгд ингээд хөврөл واخгүй юу те. Чиний тооцоолж үзээгүй зүйлээс үр дүнгууд гарч эхлэх боломжтой. Магадгүй ингээд нэг удаа туршаад үзсэн чинь тэр чинь чамд маш чиний хувь цаг шийдэх ажлын гарагч нь бий болгож магадгүй тий бизнес дээр тооцоол хийхгүйгээр туршаад нэг зүйл рүү яваад ороод үзсэн чинь манай найз өхөндөө л ийм тавилга авч өгөхгүй дах орж исэн чи тавилгын бизнестэй болсон тийм хүн байна. Тэгэхээр юусоо энэ болгон чинь дандаа үйлдэл буюу тий туршилт штэ алхам хийхтэй холбоотой. Бид нэг ингээд бодоод суугаад байдаг. Бодлол өөрөө хүнийг хоригддаг ядраадаг, хоосон ядраадаг ийм л төрлийн зүйл шүү дээ. Тэр үнэхээр бодоод тэг бодын шир 4 гихчээр хариулт гарахгүй байх юм бол юуг нь бодоод байгаа юм бэл гэсэн л үг юм бэл шүү дээ. Туршаад үзэл гэсэн. За тэгэхээр өнөөдрийн лайв дээр бол би нэг иймэрхүү л агуулгын талаар ярилцъя гэж бодоод орчихсон. Орлого төвчээр ялалт гэсэн байна. За
хадгаламж үсгэснийг уншаад их өөртөө бий болгосон гэж танд амжилт хүсье гэж. За баярлалаа. Заримынх нь нэр нь ашиглаж байгаа програм дээр гарахгүй байх юм шүү. Таньдаг хүмүүсээ меншн хийсэн байна. Үзээрэй. За үнэхээр харах өнцгөө өөрчлөмөр байна гэсэн юм юу орж ирсэн байна. Тийм тэгэхээр хүн харах өнцгөө өөрчлөх яг хоо зүгээр арга зүйг би юу гэж хардаг вэ гэхлээр тэгж боддог. Өөр одоо хүмүүстэй уулзах хэрэгтэй. Өөрийнхөө хүрээллийн таньж мэддэг зүгээр л чамайг дандаа дэмждэг хүмүүс гэхээс илүүтэйгээр чамаас ариу өөрөөр хараад байгаа. Тэгээд тэр хүн дээр өөрчлөлт гараа тэр хүн одоо жишээлбэл одоогийнхаа байгаа төвшнөөс илүү сайн ахиж чадаад байгаа. Бүтээмжтэй байж чадаад байгаа. Илүү их аж аргалтай байдлаар өөрийгөө аваач чадаад байгаа хүнийг суралцах хэрэгтэй. Тэгэхээр тэгж сурахын тулд зүгээр хүмүүстэй уулзах буюу орон зайгаа өөрчилж өөр хүмүүстэй юм харилцаа үүсгэж тэдний харах өнцгийг сонирхох хэрэгтэй л дээ. За хоёрдугаарт болохоор өөрөө туршаад үзэх хэрэгтэй. Тэгээд илүү шинжлэх ухаанч хандах хэрэгтэй. Тэгээ өөрөө туршиж үзээд хэрвээ алдаа гарах юм бол юун дээр алдчихваа гэдгийг хараад явах хэрэгтэй. За тэгээ гуравдугаарт болохоор маш ашигтай дадлуудыг зүгээр л нүдэн ханаад хэрэгжүүлэл байх хэрэгтэй. Тэр нь болохоор эрүүл мэндийн дадал байна, хадгаламжийн буюу санхүүгийн дадал байна тий. За тэгээд хэл сурах чаач гэсэн дадалтай холбоотой гэд хүмүүс хэлээ сайжруулсан хүмүүс одоо ярьж байна. За тэгээд цаг хугацаа байвал суралцахын тулд цаг гаргах хэрэгтэй. Тэг яаж өөрийгөө хөгжүүлэх вэ гэдэг дээр. Дараагийн ном Офс сайхан төгсчээ. Офс маань төгсчл байна. Дараагийн ном маань 4 сард гарчих واخа. 4 сард гарах гал үзээд байна да. За ингээд группийнхантайгаа уулзах сайхан байлаа. За манай группийн дахиад хэлэхэд өнөөдөр манай цэги гэдэг админы ма төрс өдөр болж байгаа. Цэгид бүгдээрээ баярын мэнд хүргэе. Цэги группийг маш амжилттай авч явж байгаа шүү. Маш их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Хоёрдугаарт энэ группээс өөртөө маш хэрэгтэй зүйлүүдийг олж авдаг бол тийм манайхан групп руугаа илдв одоо шаардлагагүй зүйлийг алуулах битгий шеэрлээд админуудын ажлыг битгий хөндрүүлээрэй гэж хүсье. Гуравдугаарт бидний админуудын ингээд оруулж байгаа постн дээр ч юм уу тий дэмжээд лайк дараад ч юм уу эсвэл одоо асуулт асуугаад доор нь комент бичээд идэвхтэй оролцоорой. Тэрнээс шил зөвхөн тий шунал дээр тулгуурласан их мөнгө хадгалж байгаа ч юм уу ганц тийм постыг гэдэг юм балиашилдаг тий ганц юм харах өнцгтэй битгий байгаасаа гэж хүсэж байна. За энэ бол зөвхөн хүсэлт шүү тий. За тэгээд лайвыг үзсэн хүмүүстээ баярлалаа. Манай групп удахгүй бас 200 мянган хүнтэй яг өөрсдөө анхаарал хандуулдаг. Ямар нэгэн хин нэгнээс тусламж гуйдаг ч юм уу, эсвэл зөвхөн азтан болох гэж ч юм уу, тий. Эсвэл одоо гинт иж төсдөг ч юм уу, тий. Эсвэл үнгүү юм олоод авчаа гэдэг ч юм уу. Тим зорилгоор орж ирээгүй зорилтод өөрсдөндөө бүгд зорилго нэгтэй тий хадгаламжтай болоод амьдралдаа өөрөө шийдвэр гаргадаг хүмүүс болохын тулд орж ирсэн гишүүдтэй гэж боддог. Удахгүй хаа би бодож байна. Хадгаламж өсгөөсгөлийн группийн анхны оржсэн гишүүдийн санхүүгийн систем сайжраад бид нар арай өөр төвшөнд асуудал ярьдаг болох бах. Тэ? Хөрөнгө оруулалтын тухай ярьдаг болох бах. Удахгүй яхаа бас хийх гэж байгаа зүйл бол түрүүн болохоор бид нар чинь бонд талаар бас лендементтэй нэг хэсэг хугацаанд ярилцж ирсэн. Одоо даатгалын талаар илүү мэдлэгээ сайжруулахын тулд ер нь даатгалыг бусад улс оронд яагаад ингэж амар өндөр ач холбогдлого гэдэг сайн дурын даатгалыг тэд нар даатгалаас эргээд одоо өөрийгөө хамгаалж байгаа хадгаламжаа даатгалаар бас ингэж салбарлуулад буюу ингээд ийм сонгот хийсэн тийм хүмүүстээр гарсан өөрчлөлтийг бүгдээрээ үцэцгээе те.
олж харах мэдцгээе гэж хэлмээр байна. За админ дээр төрс өдрийн мэнд төргий гэсэн ороод ирж. За админ дээр бас баярын мэнд төргий цэгийг. За тэгээ санхүүгийн төлөвшөлтөнд нөлөөлж байгаа урам өгчөд баярлалаа. Админ дээр төрс өдрийн мэнд төргий гэсэн. Юу вэ? Анх яг ингээд хадгаламж өсгөөс эхэлнэ гэдэг группийн та нар хамгийн анхны оруулж исэн постуудыг энэ төр хараарай. За маш их хадгаламж өлсгөөс эхэлнэ гэдэг үгийг үгүйсгэсэн ийм постууд их байдаг байсан. Юу өлсөх вэ гэл. Тэгээ тийм пост аягүй их орж ирдэг. Хоёрдугаар хадгаламжийн талаар анхны хийжсэн лайв. За хамгийн анхны тийм зүйлүүд дээр над хадгаламжийг чи мөнгөтэй хүн хийдэг юм аа гэдэг ийм хүмүүс их байсан. Тэ хадгаламж гэхлээр л хүмүүс за болоо. Нийгэм хэцүү ах чи юу яриад байгаа юм бэ гэдэг байсан. Тэгвэл өнөөдөр ингээд энэ групп чинь нэг зоригтой хүмүүс цуглаад эхэлсэн байгаа байхгүй тий. Арай өөрөөр хардаг тий. Одоо харин хадгалж яах гээд байгаа юм бэ гэдэг юм ярьдаг хүн группт орж ирэх юм бол чи гаригаа андуурсан юм шүү гэж хэлмээр тийм хүмүүс олол болцсон байна л да. Тэгэхээр ингээд нэг харах өнцөг өөрчлөнө гэдэг бол тууштай байдал, үр дүнгээ харуулах байдал, үлгэрлэх байдал юм байна л да. Тэгэхээр хүний харах өнцгийг өөрчлөх яах вэ? Өөрөө өөрийнхөө одоо буруу ойлголтоо зассаад сайжруулад тэрнээсээ чиний амьдрал дээр дэвшил гарч ивэл тэр түүхээ тэр одоо бодит туршилгаа бусдтай харамгүй хуваалцаарай гэдгийг л санал болгож байгаа. Тэгээ бусдаас ингээд нуухгүйгээр яг өөрт чинь хэрэгтэй байсан өөрийнхөө алдсан алдаа тий тэрийг та нар ингээд олоод харчих юм бол би энэ дэр алдсан юм байна тий. Одоо жишээл би өөрөө бол бөөнд нь төлнө гэж бодож исэн маань миний алдаа байсан юм ч гэх юм уу. Эсвэл одоо би бүх юмаа ингээд зээл мэйл дээр лизинг дээр бүх юмнуудаа авч үлдээд тэгээд гүрэлдэж байгаа зээлээ бүгднийг нэг нэгээр нь хаагаад төлөх нь төлчихье гэж бодож исэн маань алдаа байсан юм ч гэдэг юм ингээд нэг олон зүйл миний алдаа яг юунд байсан юм бэ гэдгээ би туршиж үзээд нэг дансанд ингээд бүх мөнгөө нааш цааш нь холдуулаад тэг зээлээч өгөөл мөнгөч амьдралдаа чирэглээл те. Тэгэл баярлал гадуур дотор найз нартайгаа ч орооч гэдэг юм уу. Эсвэл таалагдсан юм ааваач гэдэг юм уу те. Энэ болгон чинь бүгдээрээ одоо алдаанаас те. Энэ алдаагаа би ойлгож харсан өөрийнхөө алдаанаас өөрөө асуудал олж харсан учраас тэрийг ичгүүгээр хүмүүстэй хуваалцаж байгаа. Тэгээ би өөрөөсөө юм олж харж байна гэдэг чинь миний харах өнцөг арай өөрчлөгдөж эхэлж байна л та. Тэгэхээр тэр болгон чинь хүмүүст тус болж болох арга зам юм байна л та. Тэр та бүхэн ч гэсэн өөрсдөө алдаа тэр туршлагуудыг хүмүүстэй хуваалцаад чинээр юу олж мэдваа гэдгээ өөрсдөө хуваалцаарай л гэж л хүсье. За сургалтаар хичээлээ сонссон гэж. Тэгээд өөрчлөлт их гарах байхаа нүд чих хонгоож өөрийгөө ойлгож авч байгаа гэж. Вау. Баяртай байна. Үнэхээр өөрчлөлт гарчвал үнэхээр сайхан байна те. 2-3 дансаа хаглах харгуудаас сууч. Данс хаглахаа дүүр дансаа хуваах уу? Ер нь бол данс хуваана гэдэг чинь нэгдүгürt бол хадгаламжтай болоо л гэсэн үг. Тэгээ хоёрдугаарт тэр хадгаламжийн дансанда гар хүрэхгүй тулд гар хүрэх гээд байгаа шалтгаан юу гарч ирээд байна? Тэр шалтгаандаа зориулаад дахиад дансна гэсэн үг. За ингээд 3 данстай байх шалтгаан нь. Эхлээд мөнгө хадгаламжийн дансыг 2 данст болчихж байгаа. Нэг данс нь хэрэгэлдэг мөнгнөөсөө орлого орчсон мөнгнөөсөө үлдээгээд данс руугаа хадгалаад 2 данстай болчихж байгаа. 3 дахь данс нь болохоор тэр хадгаламжийг чинь өрүүлэх гээд байгаа ямар нэгэн юм гарч ирээд байх юм бол тэрэн зориулаад дахиад данс нэгээд тэр данс руугаа тодорхой хэмжээний мөнгийг бас хуримтлуул асуудал үүсэх юм бол тэр мөнгөө л хэрэгэл. Танай группийн нэр юу? Энд ч одоо хадгаламж өсгөөс эхэлнэ гэх групп дээр лайв явж байгаа шүү дээ тий. За энэ групп чинь бол та группт лайв үзчихвэл группт байна гэсэн үг.
За бүгдээрээ оройг сайхан өнгөрлөөрэй. Сайхан амраарай. Маргааш ажлын өдөр эхлэх гэж байгаа. Тэгээд маргааш ч гэсэн одоо бүтээмжтэй, идэвхтэйгээр ажиллаарай. Цаг хугацаа танд байх юм бол хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэр болгоноос та юм сурахын тулд өөрийгөө хөгжүүлэхийн тулд цаг хугацааг ашиглахын тулд ирмэлцээрэй. Тэгээд түрүүний бол үйлдэл бол тооцоолохгүйгээр мөнгөө цааш нь хуваагаад хийгээд үзээрэй. Тэгээд тэрний дараа үр дүн гарсан байх болноо. Та өөрөөсөө илүү шинэ зүйлийг олж харсан байх болно гэдгийг хэлмээр байна. За группийнхан маань идэвхтэй үзсэн маш баярлалаа. За баяртай.